Сайгаа сайн яваад биеэ сайн бодоод ирээрээ. Сайн сууж байгаарай. За. Со дууссан. За. Гэрийнхэнтэй утсаар ярина. Гэрийнхэн байна уу? Байна уу? За, сайн уу, ээж? Хий. Ээж, ээж. А, мөгөөш, мөгөөш. Чи би төрж шүү, ээж. За. За, Монголд юу вэ? Монголоор юу байна? Санаж шүү. Ааха. За. Байж байгаа, би байж байгаа залгаа. За. Яа, хөл биш шидээд байгаа юм. Яасан юм шүү? Юу болсон юм? Гэрийнхэн нет орж ирэхгүй байна. Аа, надаа юу? Нэтгүй яаж болдсон шүү дээ. Нэтгүй чи манай аав чи интернет биш мэддэггүй шүү дээ. Найз нь аппликейшнээр ярьчихдаг байхгүй юу? Яг. Одоо харж байгаа шүү. Ийм аппликейшн байдаг заяа. Тэгээд татаж аваад NND 75 гэдэг нэгээр татаж аваад. За, ингээд утасныхаа дугаарыг хийгээд шууд ярьлаа биш. Шууд сүлжээтэй шууд ярина. Шууд ярина шүү. Дуудуулж зоод шүү дээ. Байна уу? Байна уу? Хөөе. За, сайн уу, ээж? Сайн, сайн, сайн. За. За. Оо, миний хүү чинь. За, би сайн уу? Сайн, сайн. Миний хүүхэн бие сайн уу? Өө, сайн. Йоо, сайн явж байгаа бол дээ хөө миний. Тий. Миний хүү хичээлдээ мундаг сурч байгаа үстэй. Өө, сайн сурч байна. За. Таны бие хайр сайн биш. Сайн, сайн. За, за ээж, хүн тэгж байгаа, дараа тань руу ярья. За, за. За, миний хүү тэгээд биеэ сайн бодож яваарай. Тэгээ баяртай ээжтэйгээ яриарай.